шарах махаа барьсан. Анхны утга учир ойлгох. 그걸人数がやっぱ増えてすごい楽しくなった。楽しかったり苦しんだり辛かったり楽しい。留学生とちょっと1ヶ月2ヶ月会えなくなっちゃうから悲しいね。点数上がらこうただめっちゃ祭りがあるんだよ。夏休みに行きます。みんな楽しんでね。Лөөний минь. За өнөөдөр бол энэ жилийн хичээлийн эхний үлгэрлээ. Хамгийн сүүл өдөр байгаа. Тэгээ шалгалт дуусгаад араас нь сургууль дээр барбекю хийж идэх гэсэн. Тийм болохоор өнөөдөр нэг жоохон нүрэ бодъё гэж бодож байна. За нүрэ бодчихсан шүү. Өнөөдөр бас л бороотой биш ээ, бүүдгэр, маш бүүдгэр. Тэгэхээр нь хар хувц өмсчлөө. Шууд тий. 아, それでね、一番ね、ここ、そこ。無理無理無理。先生何がいい？無理無理。絶対無理だよ。イエーイ。君の虜になってしまえばきっとこの夏は充実するのだともう戻らなくなって Монгол сүлт. Тэ. Яа. Аа. Яа. Яа. Шиф, 하얗어. Аа. Шиф. 괜찮네? 괜찮네? どうですか？まだまだ。何？生肉です。美味しくない？美味しいです。でも生。よく焼いて。ね、よく焼いてよ。仕事。お肉食べた？どうでした？ 2個食べられた。誰かに誰かどういったどういったもう一回食べな。いや後でもらう。2個もらう。いや4個もらう。誰か知ってる？いつも話しかけてる丸眼鏡の人。うわーかわいい。좀 알아봐야 돼. Арна. шарах махаа барьсан. Ямар гоё. Миний юм ийм зүгээр. Хант амар явна штэ. Чи тэгээд орж мал та. Супер гүр махана. Яа. Мама. Амстай ном. Харьяа. Чи юу бодоод байгаа?
이네. 남친이 없다고 싫어요, 저는. 아주 야죠 어떡고. 잘못했어. 자꾸 여자가 왜 이랬어. 아하. なんでサブスクライターでマネネチ作って 됐다. 이씨, 어디냐? 침대 희호가 침대. За, махыг яаж идэх вэ? Англи хэлнэстэй. Мэдэрч идэх вэ? Бүрийн мэдэрч идэх хэрэгтэй. За, махыг яаж идэх вэ? Махыг яаж идэх вэ? Яаж идэх? Энэ одоо уутын задлан гарга нь гал дээр тавина. Шарна. Боцоогоо тавган дээрээ будаа тавиад гал дээр тий. Тэгээд маха оос дөрөвдөр жажиг хотоостоо. Тэгээс үл юугаар авах уу та нар мэдж байгаа үү? Махыг яаж идэх вэ? Мэдэрч идэх. Шихэг бүрийн. Удааны шигүүрийн ядаж мэдчих. Тийш тий. Махны ч гэсэн. Нэрх. Миний найз өнөөдөр гоё идэж байгаа юм. Өө тийм. 우리 여기 죽였지. Энэ ихтэй хүмүүс ерөөсө том болдгоо гэсэн үнэн багтай нэ за. Юу бүр мөстэй ус. Конnichiwa. Гоме. どうですか？夏休み？うん。やっぱかっこいいね。そうだね。まあインターンあるけど、まあでも留学生とちょっと1ヶ月2ヶ月会えなくなっちゃうから寂しいなっていうのはあるけど、まあみんな健康にまた会いたいなって思っています。かわいい。ありがとう。佐々木くん。はい。夏休み嬉しい？嬉しい。コメントか？以上。生毛の。Японд мэдээ өндөртэй орн тий. Тий. Яа энэ манай энэ бол хамгийн өндөр болоо. Нацсан ясмын хэлэх гээд ямар вэ? Гоё нөө. Хантер шараа өстой гоё. Nice. Одоо нацсан ясмаар юу хийж байна? Харин да. Яа, 우리아가씨. ондагда. За, баярлалаа. Баяртай. Баригдсандаа. За нацсан ясмын хэлэх ямар вэ за? Ямар вэ? Нацсан ясмын хэлэх ямар вэ? Амьд ядарч байна. Чи дээрээс нь хичээлээ ч гэсэн тэгээд огт таслаагүй болохоор. Мундаг байгаа шүү. Одоо бүр амармаар байна. Манай. Өнөөдөр бүр усаад байлтмаар санагдав. Ямар энэ ч гоё юм те. Ма хамттай исэн үү? Түнэ амлалтаар юу их чинь? Түнэ амлалтаараа юу? Эстэж夏休みになると海に行きたいのよ。いわゆる今がワクワクしている。みんなが雑誌だったらからお肉が抱いてくれる。よかったね。でも今濡れてるよ。Дараагийн маань манай содоо байна. Сэн үү? За, одоо ингээд амралт хийх чинь ямар юм бэ за? Ма хамттай нөө. 日本語ペラペラだね。夏休みは何する？羨ましいな。じゃあ楽しんでね。Берсэнда. За одоо төгөөгөөс. Төгөө бро. За夏休みхийх чинь ямар? За. Түнэ амлалтаар юу хийх юм? Хайсанда. Хашаа хийх. Тэгээд Токио, Осака. Амьдрал хэрэг энэ да. Сайхан байна.
Cita, makat ko yun, no? Sabay.ランチャちょっといいですか？じゃあそろそろ夏休みだね。気持ちはどう？最高。よーし。忙しかった？マジで忙しかった。学校どうですか？楽しかったり、苦しんだり、辛かったり、でも楽しい。ありがとう。夏休み何か用事ありますか？会社に行く。会社に決めた？インターンとしてすごい。あんちゃんいつも上手だからね。いやいやいや。じゃあ楽しんでね。ありがとう。またね。じゃあ今日どうですか？今日暑いけど、みんなでわちゃわちゃできて楽しいね。よかったね。もうそろそろ夏休みだ。夏休み。なんか用事とかありますか？用事は予定とか。戻って友達と遊ぶ祭りがあるんだよ。地元で。すごいね。花火1日目が花火で。楽しみだね。楽しみ。はい。逆に楽しいですか？今日めっちゃ楽しい。よかった。そう。みんなでも臭くなっちゃうけどね。けどめっちゃ楽しいよね。留学生のみんなが来てどうですか？じゃあ賑やかになって去年よりは楽しくなりました。よかったね。よかったね。ありがとうね。頑張ろうね。じゃあまたね。バイバイ。はい、先輩。ちぐらちゃんだ。じゃあ今日どうですか？今日最高だよ。そろそろ夏休みだからワクワク？ワクワクしてる。今月末に大阪行って8月に東京行ってくる。すごい楽しみ。またなんかお土産とか買ってこれたら持ってくるから。ありがとう。ありがとう。留学のみんなが来てどうですか？すごい人数がやっぱ増えて、すごい楽しくなった。よかった。みんなが来てどうですか？賑やかで可愛い子がいっぱいいる。よかった。ありがとう。じゃあ今日どうですか？今日本当に楽しい方です。はい、いっぱい食べた。じゃあ2ヶ月休み。悲しいね。じゃあ、指をし